Би хинээс Батэрднээс асууч, энэ сонгуулийн ерх орооны Батэрднээс асууч. Энэ хоёр юуны чинь хугацаа зөрөөд байгаа шүү дээ. Хэд хоног төслийн үед. Тэгэхээр энийг л одоо бүрүүдэрч гүшүү асуугаад байгаа байхгүй юу? Аль нь эхэлж сонгуулийн сурталгаагаа эхлэх юм бэ? Ингээ зэрэгцүүлээд явхад санал хураалтыг нэг өдөр авч болох уу гэсэн ийм тодорхой асуулт асуугаад байгаа байхгүй юу? Тэг нэг нь 15 хоног дээр сурчлагыг эхлэн, нэг нь 22 дээр сурчлагыг эхлэн үз. Тэнд бол нэг яагаад их юм байхгүй шүү дээ. Зөрүүд яалаа гэх юм. За хин Батэрдэн. 7 дугаар микрофон ажиллах хэсгээ. За, энэ Батэр гүшүүний асуултанд хариулъя. За, энэ сурчлагын хувьд бол улсын хурлын сонгуулийн тухай хуульд заасны дагуу улсын хурлын сонгуулийн сурчлагын тухайн тойрог дээр эхэлж явагдана. За, ингэж ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслөөр бол 15 гинж явж байгаа учраас ерхийлэгчийн сонгуулийн сурчлагаа дараа нь эхлэнэ. Эхлээд бол тий 7 оны дараа эхлэх гэсэн. За, Баатар үлг гişүүн. Дараа нь Бямт, дараа нь Мөнхт гişүүн.